эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн нэмэлт төрөлт дээр нэг юм 14.12 дээр энэ зүйлд оруулахар тусгасан анхны шатны эрүүл мэндийн байгууллагын нэгдсэн албаа, төрийн өмчт эрүүл мэндийн байгууллагын нэгдсэн албаа гэж байгуулгад одоо байхгүй байгаа. Эдгээр байгууллагад байгуулсны дараа энэ залт хэрэгжих эхлэх үү? За 14.2.2 даатгалын 1.2 үндэсний зөвлөл эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үйлчлүүлэхийг төлөөлж анхны шатны эрүүл мэндийн байгууллагын нэгдсэн холбоо төрийн баримт бичиг төрийн өмчит эрүүл мэндийн байгууллагын үндэсний нэгдсэн холбоо. За энэ бол тусламж үйлчилгээ үзүүлэгч нийгмийн эрүүл мэндийн даатгалын тогтолцооны гол оролцогч болох боловч өнөөх хүртэл одоо даатгалын үндэсний зөвлөлийн албан ёсны төлөөлгүй явсаар ирсэн байна. Ингэсээр эмнэлгүүд бий даагаагүй байсан тохиолдолд эрүүл мэндийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулга нь тусламж үйлчилгээ үзүүлэгчийг төлөөлж ирсэн гэж үзэх болохч эсэн гишүүнээс нэг л саналын эрхтэй байсан байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл эрүүл мэндийн даатгалтай холбоотой чухал шийдвэрүүд нь эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар, үр дүнд санхүүжилтэд шууд хамааралтай байдгийг одоо энэ шийдвэр гарах үе шатнд нь оролцоо юу н хангалтгүй учраас энийг нэмэлтээр оруулж ирсэн. Даатгал системтэй холбоотой манайх одоо энэ бие даасан хагас бие даасан байдал шилжих гэдэг юм л дээ. Одоо Европын холбооны улсууд чинь 2000 оны анхны нөгөө даатгалын хэлбэрт бид нэр орох гэж байна л дээ. Тэд нар чинь эхлээд даатгалын ийм хэлбэр шилжиж хагаад дараа нь даатгалын эмнэлгээ байгуулад сүүлд бүх юмыг чинь төрийн мэдлэл авсан байгаа. Тэгэхэр чинь алсын араатай юм хийхгүй бас бие даасан гэр чинь одоо баг хувьчлын хэлбэр байхгүй юм чинь. Гэхдээ тэрийг бас шиндэрэн гүшин бас яаж болохгүй юм чинь. Нөгөө талаар энэ дэр чинь биш үү? Яваанд энэ улсын том клиникүүдийг улсын мэдэлд авахгүй цааш явахгүй. Энэ дэр хэд бие даалгаад явуулчих сая Баянзүрх дүрэг дэр чинь тавд мэдж байгаа үстэ. Корона гарахад тэгээд бүх юм чинь хувьчлын хэлбэртэй нөгөө өдөр тутмын төсөв зарцуулсан ийм асуудал гарч явахгүй.